Эглэлийн өдрөөр хөтөлбөрт анхаарлаа хандуулж үзэгч танд устрын гүр ярилцлагын цаг хүрэх гэж байна. Анхаарлаа хандуулж үзэгч танд баярлалаа. Бид энэ удаад үзэгч тантай улсын хурлын гишүүн хамглан уулзулж та цаг үеийн асуудлаар тодорхой мэдээллүүдийг хүргэх юм. Бидний оролцоо хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. Бид үзэгчд тэгээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За баярлалаа. Тэгэхээр хойлоо хамгийн түрүүнд яг одоо улсын хурл энэ баасан гарагт намрын чуулган завсарлагч байгаа одоо холбоотойгоор яг өнөөдөр эдийн засгийн байнгын оронд хэлцэгдсэн Монголын иргэний нисхийн салбарт агарын тээврийн салбарт ер нь төрөөс баримтлах 2020 он хүртэлх бичиг баримтын талаар тодорхойлгуур энэ дээр бол Монголын иргэний агарын тээвэр компани уу МЯТ компаниг хувьчлах зүйтэй за хувьчлах нь одоогор бол яаралтай юм асуудал ш хувийн компаниуд өөрсдийн хаашиг сонирхлыг оруулах гэсэн хувьтай авах гэсэн ийм асуудал байна гэд тал талаас нь ярьж байна. Яг энэ дээр таны байр суурь бас ямарх вэ? Ер нь бол яг анх энэ бодлогын бичиг баримтыг орж ирж байхад бид нар бас нэг саналын зарчмын зөрүүтэй саналтай байсан. Энэ ямар саналтай байсан гэхээр ерөнхийдөө энэ анх өргөн барьсан бодлогын бичиг баримт бол Монголын иргэний агарын тээврийг хөгжүүлэх бодлогын бичиг баримт биш. МЯТ компанид одоо монополь эрхөх энэ чиглэлөөр МЯТ компанийг одоо хувьчлах энэ чиглэлөөр одоо оруулж ирсэн бодлогын бичиг баримт байна гэдэг дээр бол нэлээ одоо шүүмжилт хандсан. За мэдээж хилцүүлгийн явцад бас тодорхой зарим заалтууд насагдсан байж байгаа ч болгоны уралдаанд хасагдсан байж байгаа. Мэдээж иргэний агарын тээвэр гэдэг бол ганцхан МЯТ компани асуудал биш. Энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа бүх л одоо төрийн болон хувийн хэвшлийн компаниудын энэ одоо энэ салбарын хөгжлийн асуудал гэж харж байгаа. Энэ томоор нарах хэвээр. Тэрнээс дан ганц